За Тамир компани бригадын дарга Хэрлэн гэж хүн байна. За манай байгууллага 2004 оноос хойш үйл ажиллагаа явуулж нийтдээ 13 жил автовер газар тариалан мал аж ахуйн салбараар үйл ажиллагаа явуулж байна. Энэ жилийн үед газар тариалангийн бүс нутгуудаар ган ихтэй хур бороо багтаа байсан. Гэхдээ Selenge аймгийн хойдлын сумдууд болох Түшиг сум, Цагаан нуур эдгээр сумдуудаар ургац тариалангийн бүс нутгуудаар хур бороо ариун сайхан орж ургац маань сайхан ургасан. Ингээд манай байгууллага 2000-аад ургац тарьснаас тариад энэ жилийн ургац хураалтын үйл ажиллагаа 80% та явж байна. Гаагаас дунджаар 24.6 центнер ургац хурааж авсан. Жил болгон техник тоног төхөөрөмжийн шинжилтийг хийж энэ жил К744 гэсэн нэг трактор, Акрос 585 гэсэн шинэ комбайн авсан. Атрын 3 дугаар аяны үргэлжлэл болгож техник тоног төхөөрөмжийг сайн жил болгон шинжилж ажиллаж байгаа. Энэ комбайн бол өдрийн бүтээмж 80 гагийн хураалт хийн. Өнө өртгийн хувьд 380 сая үнэтэй ийм комбайныг авсан. Ингээд Түшиг сумын маань хувьд бол газар тариалангийн үйл ажиллагаа эрхлэхэд хөрсний байдал их тохиромжтой, тариа будаа урах нөхцөл их сайн бүрдсэн сайхан газар байгаамаа. За болсон одоо ингэ болъё тий. Байгууллага ер нь танилцуулж байна. 24.6. Ер нь урд нь дунджаар хийдээсэ. За би Selenge аймгийн орхонд бол 1984 онд 80 жилийн сургалт төгсөөд трактор компани мэргэжлийг Шаамрын сургуулийн яамнад эзэмшээд одоо 34 дахь жилээ тариа хурааж байна. Би одоо Selenge аймгийн зэлтрийн анх Тамир компанид 4 дахь намраа тариа хурааж байна. Энэ жил цаг уурын нөхцөл байдал харьцангуй манай энэ хурд тунц илүү байсан учраас тэгээ хаврын тариалтын технологи их барьж ажилласан учраас манай өнөөдөр авч байгаа гаагийн ургац нэг 23.6 24 орчим байна. Гаагаас нийтээр 2000 га тариалсан. Тэгээ одоо өнөөдрийн байдлаар манайх чинь 2000 гаанаас ажлын нэг 70% та одоо нэг 400 га хураачаад энэ намрын тариа хураалтын ажил маань одоо ингээд зэрэг гэж байна да ер нь тэгэхэд. Би 2014 онд улсын тэргүүний тариалан чигдэх хэм хүнд цалыг энэ компанид орж ажилласныхаа жил авсан. Та одоо 4 дахь намраа ажиллаж байна. Ажлын хүндрэлтэй нөхцөл юу вэ? За энэ жилийн үед нэг хүндрэлтэй нөхцөл яг тэ тэнгэр цагаа гарч байгаа харьцангуй жоохон бороо хор илгээс сураалтанд нэг жоохон хүндрэл очсон. Тэгээд цаг ашиглаж одоо шуурхай ажилласны үднэд манай компани хувьд бол одоо ажил нэлээд өндөр, ургац өндөр хурааж аваад байна да. За энэ жил манайх нийтдээ энд нэг 2200 гаатай. Тэгээд 1300 гаад нь Улаанбаатар, 800 гаад 780 гаад нь тосны болгон тариалсан. Тэгээд ургац энэ жил их сайхан байна. Улаанбаатар нэг 24-5 центнертэй. Тосны болгон бол нэг 10 центнертэй. Тэгээд энэ жил бол их сайхан байна. Тэгээд Буданы бол натор цавуулаг бол энэ жил их сайн байна. Тэгээд яг үрийн нөөцтэй юм уу хааж гэх юм уу гэдэг 900 тонн одоо агуулгатай хадгалсан байгаа. Тэгээд алтан тариа болон тариалан хэмжих сандаа ачуулсан байгаа. Одоо нэг 400 га байна. Эндээс 1000 тонн тавах. Тэгээд энэ жилийн ажил ингээл дуусгах гэж байна да. Энэ жил сайхан байна. Одоо энэ салбарт яагаад орох болов? Урд нь бас ямар ажил авч ирэх гэсэн
80 оноос эхлээл одоо Selenge аймагт бол одоо боданд явдаг байсан. Би орой ижлгаар аз жолооч байсан. Тэгээд 80 оноос 90 он 90 он зах зээл болтонд баазтаа ажиллаж аваад тэгээд 90 оноос эхлээл газар тариалан бас сонирхож анхан зүүн бүнэс ингэж хад анх нэг нэмж гэж найзтайгаа нэг 500-аад гаатай хамтарч ажилладаг байсан. Тэгээд энэ одоо яг манай энэ ажиллаж байгаа энэ компаниг 2004 онд тариалан эрхлэх дэмжих санд ингээд судалж авсан. Тэгээд энэ цаг мөчөөс хойш л одоо өнөг болтно. Сайхан улаан их сайхан тариа тавьж байна. Ажил тэр цагаас хойш би нурагц алдаагүй. Гантайж байсан, гангууч байсан үе байсан. Гэхдээ бол манайх эндээс 15-аас нь дээш л авдаг гэсэн. Тэгээд сүүлдээ орхон тулд бас компани наваа өргөж орхон тулд бас нэг компани хөдөлж авсан. Бас сүүлийн хэдэн жил доктортой сайхан урагц авч ирсэн. Энэ жил бол жидэ ногш занган болоод энэ жил уул бариад байна жаха. Бацахгүй үлээ. Манайхын хавас Selenge бодог бол би одоо 80 оноос хойш тээж байгаа. Одоо компани байгуулсан 90 он зах зээлээс эхлээл Selenge дахин чиглэлийн улаан бодог манай компани дасахгүй бас 30 жил тээж байгаа. Тэгвэл бас нэг цуг хэдэн машинтай. Удааны хувьд бол одоо үнэхээр сайхан нутаг манай төшиг сумын манай горх гэдэг газар. Одоо энэ хойдлын мангистуулын өвөлд эднээс бол олон жил одоо сайхан хурц авч Монголын ард түмнийг эргэлэн сайн хангахын төлөө бас цог хэмжээгээр хувь нэмрээ оруулан ажиллаж байна да. Одоо компани байгуулснаас хойш одоо газар тариалан хамгийн хүнд жилүүд гэх юм хамгийн хэцүү жил ямар жил байв? Ер нь гайгүй дээ. Анхан бол яг байгуулсан дандаа биднээс нөгөө техник бол хойд ахын Орос ахын дандаа хуучин техниктэй байсан. Тэгээд одоо бол манай хатын 3 дугаар аян гэж зааж бидний техник юм бол үнэхээр сайхан шинжилсэн хангаад л хийж бас сайхан өгөөж явж одоо бол техник бол одоо бүрэн шинжилэгдсэн байгаа. Хэцүү үе бол бас байсан. Зарим үед бол зас их унаал 11 сар 10 сарын 30 30-нд дуусчихсан зас. Яг тэр бол нэг одоо бидэнд бол нэг хэцүү биш. Байгал ямаа өгсөн чинь бас цог хэмжээгээр ямаа яадаг л баг. Гэхдээ бол техник сайтай хүн хүч одоо ямаа сайн зөв зохион байгуулвал одоо ажил бол одоо их гайгүй бүтэмжтэй байдаг. Одоо энэ жилийн хувьд бол одоо манайхан тосны хоорондоо өнөөдөр дуусчих واخ. Тэгээд энэ 400 га эндээс 1000 тонн авна. Энэ бол одоо 2 3 хоногийн ажил баг. Ажил бол их сайхан байна. За манай хотод өөрөө улсад хангахаар ингээд одоо бол төрийн бодлогыг яг ингээд зорж штеп. Гэтэр цаана чинь одоо бусад улс орнуудын тухайд бол гадагшаа экспорт гэж байна тийм. Манайд яагаад энэ одоо нөхцөл бүрдэхгүй байгаа юм бэ? Төрөлцгийн зүгээс ямар бодлого хэрэгжүүлэх ёстой юм? Таны хувьд бас олон жилийн газар тариаланы салбарт үйл ажиллагаа эрхэлж байгаа юу гэж байна. Манай энэ одоо бид манайхан ч юм бол нэлээ эрс бусад орнуудыг бодвол бас нэлээ эрстэй суур амьсгалтай байхгүй. Гангавч болдог, халдаг, өвлөнөх одоо хүүтэн байдаг. Тэгэхээр бол зүгээр байгаль гайгүй байгаа нөхцөлд бол биднээс бол дотоодын хэрэгцээг бол бүрэн хангацдаг. Гадагшаа бол сайн одоо ингээ гам болоогүй үед бол гадагшаа гэдэг юм бол зөх хэмжээгээр бас будаа ганц нэг 100 мянган тонн будаа гарах боломжтой илүү авч яс үед бол саяны хэдэн жил байсан л та. Гэтэ тэрнээс манайх бол нөгөө байгаль нь одоо хийвгүй тийм уур амьсгалтай болох. Нэг гадагшаа бол их хийхсэн баслах. Сайлууд нэг 100 мянгаас илүү бол яаж чадахгүй л дээ. Тэгээ халахгүй бол одоо их хэмжээгээр тэгээд тэрнийг цааш нь бол гарах болно л да. Энэ хавьд бол биднээс бол энэ хавьд зөвхөн Монголынхаа хэрэгцээг хангаад зөв экспортлох хэмжээний юмыг бол халахгүйн одоо тийм уудам нутагт
тариалт хийгээд тэгээд цаашаа гэдэг одоо улдаг том гүрэн байна. Тэндээс цаашаа гарах боломжтой. Бидний хувьд бол улс төв засгаас биднийг дэмжиж байгаа. Хатын 3 дугаар энийг өргөж лүүлээд энэ жил одоо хөдөөж гоё юм байна. Бас л 5 жилийн хугацаатай юм сайхан техник авсан. Манайхан Акрас гэж одоо 9 метр ятагтай энэ том хүчин чадалтай компаниг авсан. Удирдлагыг төлөөд үлдсэний нь бол одоо 5 жилийн хугацаатай ингээд төлнө гэдэг бол бидэнд бол бас одоо улсаас бол бас газар тариаланг бол цаг хэмжээгээр их дэмжиж байгаа. Энийг бол одоо бидний эдний дэмжлэгийн хүчинд л одоо бид бол бас ингэж эрүүл үнсээр ирээдүйнхаа Монголын залуучуудыг эрүүл үнсээр хангахын төлөө бас багч гисэн тус нэмэр оруулаад ингээд ажиллаж байна да. Яг ямар хөрсөнд одоо тариа хамгийн боломжтой ургадаг юм бэ? Хөрс одоо аль хөрс нутагт илүү хөрс бол одоо хамгийн тохиромжтой хөрс бол манай Selenge юм баг. Тэгээ гол нь хамгийн хэцүү гол нь байгаль байхгүй. Ороод авах юм бол биднээс бол одоо гаагаас хэдэн центнерс авч болтол. Одоо бол биднээс бол нэг юм бодол гайг болцсон шүү дээ. Энэ жил ихэд манай 200-аад тонн одоо болдоо авч бас хөрсөндөө хийсэн. Энэ бол биднээс бол бидний бол хамгийн үнэтэй юм бол энэ газар шараа байдаг байхгүй. Газар энийг л биднээс одоо хамгаалж хайрж энийг л одоо додножиж одоо бид бол олон зуун жил бидний үе мөтө дараагийн үе ингээд таануусын хүүхдүүд ингээд явах хэрэгтэй. Тэгэхээр бидэнд хамгийн үнэтэй юм юу гэвэл энэ хөрс газар шараа маань байхгүй. Энийг биднээс хайрлахын тулд удааг авж байгаа бол энэндээ зөх хэмжээгээр бас юм өгдөг байх хэрэгтэй байхгүй. Энийг л одоо хүн болгол одоо 100 төгрөгийн ашиг оллоо гэх юм бол 50 төгрөгийн буцаагаад энэндээ хийх юм бол бид бас олон жил одоо монголчууд сайхан хөлсөн хамгаалаад явах юм бол олон жил бид болох цаавна да. Өөрд нь та юу болж байсан гэсэн шүү дээ. Тийм. Одоо гайвал төрч болж байсан тэр тухайгаа тэр бол одоо хөдөлмөрийн гараагаа яг хэдэн наснасаа эхэлж байсан. Амар амжилт. Яагаад вэ? Дээрээс нь яг хэдэн настай даа энэ газар тариалангийн салбарлаа орж байсан. За би бол одоо үндсэн төлсөн нутаг Аранга аймгийн Батсан гэсэн. За тэнд одоо сургууль төгсөөл тэгээд цэрэгт яваад жолооч болоод тэгээд цэрэгээс салагдаад тэгээд автын 22 дугаар базад жолооч чаар ажиллаж байгаа 10 жилд нэг 40 жилийн ажил хийгээл Монгол Улсын аваргын 7 удаа хийгээд тэгээд 29 наснаа гавьят тэгэрч гисэн цал авчлаа 90 онд. Тэгэхэд бол сайхан байсан. Тэгээд надад бол одоо энэ сайхан нэр үндийг аваад ингээ явхад бол манай Selenge аймгийн 5 хаавал маань Selenge-ийн минь удам нутаг эндээс л одоо бүхэл амьдралынхаа сайн сайхан алтан шар замын буйнд л одоо ийм сайн сайхан явж байна. Газар тариаланд манайх 14 жил болж байна. Энэ хугацаанд бол манайх улсын аваргыг бол 9 удаа авсан. Өнгөрсөн жил компани бол 2 компани нийлээд 4 удаа авсан. Манай ингээд техникчд ингээд улсын аварга болсон. Тэгээ нийтдээ бол 9 дэх удааг одоо ингээд улсын тэрүүний тариалан хамт олон улсын аварга механик гэсэн тийм цолыг авлаа. Энэ бол бас л манай Selenge-ийн сайхан удам нутаг одоо төшиг сум, ахын туул сум ингээд энэ сумын сайхан нутгийг уул усны буйнд л одоо ийм сайн сайхан ажиллаж байна да. Иш наравсан бо. Шарав. сургуулийн аврагсан боо. Тий. Албан тушаал. Анх Тамир компани захиас.